Аль аль нь одоо бүрэлдэхүүндээ өөрчлөлт хийжээ. За, ганцхан алдаа гарч ирсэн Василенко хаалтаас буцаж зогсож чадсангүй те. Бямдэржийн тэлмүүн довтолгоогоор За, голд Мусавирхан хийж байгаа юм байна. Хоёрдугаар тэргээс орж ирлээ. Мусавир хоёр хаалтны довтолгоогоо орууллаа. Хоёрдугаар тэргийн тоглолтын эхэнд олон улсын мастер ханга эхэн тоглолтоос оролцож эхэлж байна. Артем Киселев дараагийн боломжийг алдсангүй, давалт нь ороогүй, хоёр араас довтолгоогоор оноо ойртол 39-37 гэсэн өндөр тоглолтыг 1 сар хийсэн тоглолтон дээр харуулсан. SG Ox 3-1-ээр эцсэн. Тэгээд 6 хожигдолтойгоор эхний тойргийг өндөрлөсөн байгаа Energy 3 тоглолт 5 хэлсэн гаргасан. Метеорит 5 5 гаргасан, Дархан Монголоос 5 гаргасан. Nations Cup 2 удаа мөнгөн медаль, хошой мөнгөн медаль авчиж байгаа. Төгөлдрийн алдарцуудаас хамгаалт байхгүй. Андрей Василь хаалтны зүйт бол энэ гэхдээ 2 метр дотоод тоглогч дээр нэлээд доогуур үзүүлэлт харагдаад байгаа шүү. Артем дээр холболт өндөрлөсөн. Киселевийн довтолгоо. Аз жаргалын довтолгоо. Мушикка довтолгоо хэмжээтэй болсон торны иргэнээс Баатар сүрэнгийн давлалт. Эхний тойрог дээр бол төгсгөл жоохон муу хийлээ. Energy 5 гаргасан тоглолтууд дээр хожил авчих боломж их олон гарч ирсэн. Төгсгөл байгаагүй. Василенко хаалтаа гартаа довтолоод орууллаа. Алхын хаалтны гартаа довтолоод одоо Василенко гэсэн Муражханыг шууд гараанаас эхлүүлж байна 2 дугаар тойргийн эхэнд. Василенко араас явна. Гараа яцаан. За, шууд дэмжүүлэлтийн ивээн тэтгэгчээр таны санхүүгийн хэрэглээг зогсоохгүй Сон ап ажиллаж байгаа. Мусаирын давлалт. За, давтаар эхний үеийг дуусгалаа да. Мусаир хан давтар төгсгөл хийж байна. 25-18 харьцаатайгаар ээлж цаг нэг тэг болгож өөрчиллөө. Мөнх сайхан давалт гүйцэтгэлээ. Дөрөв дээр довтолгоо авахгүй болсон. Нам явлаа. Хуурлаа. Баг ханга хамгаалсан оруулчлаа. Дөрөв явж байгаа холбоотой оролцоод одоо супер мөнгөн дээр тэлмүүн дараад оноогоо авч байна. Довтолгоог боллоо. Тэлмүүний довтолгоо амар түвшингийн хаалт оновчтой. Амар түвшин хаалтаар оноодлоо. За, Тэлмүүн давалт гүйцэтгсэн. Аз жаргалын довтолгоо хоёр хаалт оновчтой. Хоёр дээрээ өндөр холболт өглөө. Ксэлвийн довтолгоо явсан. Ган учир хаалаа. За, тэр тал дээр хаалтууд довтолгоо гаргадаггүй дээ. Дахиад хоёр хаалт очсон. Ган учир хаалт судруудад авсан мөнх сайхны таталт ойцсон талбар байгаа. Хоёроор Мөсөр хуураад орууллаа. Аз жаргалын довтолгоо. Мөнх сайхны хаалт. Төгөлдөр хаалтаар дарсан. Төгөлдрийн дарсан мөнх шагам яагаад төгөлдрийн давлалт. Хагасын довтолгоо, Баатар сүрэнгийн довтолгоо явлаа. Мусавир хамгаалсан Мурад Чиханы довтолгоо. Хамгаалагчаар Суланбүг. 3-10 Мусавирын довтолгоо явлаа. Мусавир хан 3-араас довтолгоод холдууллаа. 11 5 ижин тоглолтод Дархан Могос гэсэн тоглолт явагдлаа. Тэлмүүн гол тасарсан. Хаалтаас эргүүлж яваад бөмбөг сул орсон. Василенко Мусавирын хамгаалалт оновчтой. Дөрөв дээр өндөрлөгдсөн Жиханы довтолгоо, Мурад Жиханы довтолгоо авлаа. Мөнх сайхныг аваад төр болд орж ирлээ. Хацаалтай хаалт оновчтой аз жаргалын довтолгооныг орсон. Чиханы давлалт. Кисэлийн довтолгоо Мусавирын хаалтаар суларч орж ирсэн. Хаалтны талаас оруулжээ. Гож нэг хожигдолтой 18-аар толгоор тойргийг тэргүүлж гарч байгаа бол Мегастарс, Алтан Барс, Натур Бакс, Дархан Монгол клуб 4-4 ажилтай. Хүснэгтийн 2-3 4 4-ийн төлөө 7 тоглоно шүү. Мусэр хоёр араас довтолгоо явсан, хамгаалаас ороод ирсэн. Араас Мурад Чиханы довтолгоо. Яа, талбайг саа харц өгөх юм аа. Чихан Мурад. Нэгдүгээр Мөгдотоо хоёр ар Киселвийн довтолгоо. За, хоёр хаалтын голоор орчихож байгаа довтолгоо байна да. Залуучдын наадмын хүрэлттэй шүү. 17 насны бүрэлдэхүүнд багтаж хүрэлтийн талын боловсрол хийж ирсэн тоглогчдын нэг. Хаалтны ард Мөнхсүрдийн хамгаалах боломжтой болсон, хоёр хаалт болсон. Амартүвшин. За сүүлийн давлалт дутчлаа. Давалт амжилтгүй болсноор 25 15-аар Мурад Чиханы давлалт нэгдүгээр бөмбөг хойно дөрвийг ортолсон Кэсэдийн довтолгоо гарчжээ. Довтолгоо гарч Алтанмарасаас тэргүүний давлалт байна. Кэсэдиев ган учир хаасан. Ахад Кэсэдийн довтолгоо явуулсан, дараагийн бөмбөгдөр Мусаварын хаалт оромжтой. Кэсэдийн довтолгоо явуулаа. Кэсэдиев дээр хаасан. За 3 Давтгаа явсан. Ариар Мусаварын довтолгоо явуулаа. Амартүвшингийн хаалтнаас явцаа. Энержиг 3-1-ээр эзэлсэн. Эхний дэрэгт Натурбакс 3-1-ээр эзэлсэн. Гурван тоглолтоор алаад SG Ox Mega Stars Төмийг боловс хожигдоод сүүлийн өдрийн бүрэлдэхүүн залуучуудаар одоо яг гоё гарч ирж байгаа бүрэлдэхүүн л дээ. Улсын аваргад бол 5 удаа аварга авсан. Залуучуудын улсын аваргад Алтан Барс. Ингэж гоё шинэчлэгдэхээс аргагүй бүрэлдэхүүн зузаантай. Клубүүдийн нэг Тэлмүүн дээр хоёрын хаалт оромжтой болсон. Мусын хоёр дээр хаасан Баатар сүрэн Мурад Жиханы довтолгоо явуулсан хуурлаа. Хариу довтолгоог яваад хэрэгтэй дөрөв дээр довтлогч байхгүй. Ган Эрдэнэ сулбаг орсон. Тэлмүүний хууралт, Тэлмүүн гарын зариу хууралт явуулаад нагаа авч байна. За Василенког гойд авсаа, сул аваад ирлээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр Баатар сүрэн зөхиод оноогоо ойртуулсан. Мусавэр 10 оноотой тоглож байна да. Улирлын 5 дахь ажлаа авах боломж их ойрхон байна да. Алтан Барс Сичин клубт Эрхэм баярын довтолгоо. За татсан зүтгөө. Хазай алдаа. Тэр бол хаалтны гарт эргүүлээ зогссон Андрей Василенко жолооч. Василенко төгөлдрийн хамгаалалт оромжтой хамгаалаас ороод ирсэн дараагийн довтолгоо Ахад Василенко дараагийн бөмбөгөн дээр даваа жаргал хаалт сэргүүлээд авч байна ард хамгаалалт. Эрхэм мэрийн довтолгоо Мурад Жиханы хамгаалалт оромжтой болсон Мусэрийн довтолгоо явлаа. Мусэрийн довтолгоо хаалтнаас гаргалаа. Давалт нарсангүй. За давалт амжилттай болсноор 25-19-оор 3 дугаар ээлжийн тоглолт өндөрлөлөө.